За эрхэм үзэгчдээ Монс витаминжүүлэлтийн аян 2016 та бүхэнд өргөнчлөлийг хүргэсээр байна. Яг одоо бид бүхэн Шингэлтэй дүүргийн онцгой байдлын хэлсийн аврах гал унтраах 10 дугаар анги дээр хүрэлцэн ирсэн. За энэ ангид бол ахлах ахлагчаар ажилладаг Бат Шаргал ахыгаа бид хүн яг одоо баярлуулах гэж байна. Тэгээд мөн бидний нууц төлөвлөгөөнд бол гэр бүлийнх нь удаар нэгдсэн байгаа. Гал дарах чинь тэг хэцүү шүү дээ. Ямар газар очихвол яах бол гэл сэтгэл түгшил сууж идэг шүү дээ. Аавыгаа баярлуулчих гоё юм уу? Гоё. Аавда хайртай шүү. Хамтдаа Бат Шаргал ах руугаа орцгоё. Бат Шаргал ахыгаа баярлуулцгаая. Монс витаминжүүлэлтийн аян 2016 үргэлжилсээр байна. Бат Шаргал гэж юм. За сайн байна уу та? За танд юуны өмнө эр цэргийн баярын мэндийг хүргэе. Аа баярлалаа. За өнөөдөр гинт ороод ирсэн магадгүй та сандарч байгаа бох. Тэгээд таны ажил байдалтай танилцъя. Өнөөдөр бол бас баярын өдөр хэдий ч та яг одоо бол ажил үүргээ гүйцэтгээд ажлынхаа местэн дээр байгаа юм байна. Өнөөдөр ээлжтэй байна. Тий. Өнөөдөр Монгол цэргийн баярын өдөр болж ирсэн ч биднес тий ээлжтэй албаа үүрэг гүйцэтгэл өнөөдөр ажиллаж байна да. За тэглэг баха. Өнөөдөр яг одоо таныг зорж ирсэн бидний шалтгаан бол Монс группийн зүгээс Монс витаминжүүлэлтийн аян 2016 гээд яг одоо ажил үүрэг гүйцэтгэж яваа. За мөн хамт олноо тэргүүлсэн, манлайлсан гэдэг юм уу. Тэгээд тэр дундаа хамгийн гол нь сайн аав нарыг бид нэр баярлуулж яваа юм а. Тэгээд танаа гэр бүлийн хүн болон танай хүү хоёр хүрэлцэн ирсэн байна. Тэгээд таны хүүгийн хүсэлт байсан. Тэгээд бас аавыгаа энэ удаад баярын өдрөөр нь баярлуулъя. Тэгээд бас албан ажил үүргээ гүйцэтгэж байгаа. Тэгээд бас ажлынхаа газар очиод хамтдаа баярлуулъя гэсэн саналыг бас танай хүү гаргасан байгаа. Тэгээд бид бүхэн бас тэр хүү үүргийг гүйцэтгэж байгаамаа. За яг одоо миний гарт бол таны хүүгийн бас сэтгэлийн үгс байна. Тэгээд энийг танд бас гардуулъя. Монс группт ийм сайхан нэвтрүүлэг хийж маш баяртай байна. Тэгээ хүүдээ бас баярлалаа. Одоо манай хүүхд 7 дугаар анги. Тэгээд бас миний ажлыг бас урамжил авах гаал би бодож байна шүү дээ. Тэгээ та бүхэндээ баярлалаа бас. Эр цэргийн баярын мэд хүргэе. Би одоо яг энэ байгууллагт 21 жил ажиллаж байна. Манай хүн бас өөрөө цэргийн хүн. Тэгээ бас хандаа бас энэ цэргийн баярын мэд хүргье. Эр цэргийн баярын өдрөөр бас яг албан үүргээ гүйцэтгэж яхад нь Бат Шаргал ах дээр хүрэлцэн ирээд бас гинтийн бэлэг таалагдсан байхаа гэж бодож байна. Гинтийн бэлгийг бас танд баярсандаа бид баяртай байна. Баяртай. Сэтгэл өндөр байна. Маш одоо ингэнэ гэж би мэтээгүй. Ажлаа үүргээ гүйцэтгээл сууж илаа. Тэгээ та бүхэндээ маш их баярлж байна.